Бүрүүтэрч гишүүний сая уншсан өргөдөлтөй холбоотойгоор Батөмрийн их баяр гэдэг сайд тусгай хяналтын дэд хорооны дарга хിവэрэ хийж байгаа энэ ажлаа өгөөгүй байгаа хууль зөрчиж байгаа гэдгийг бас энэ ташрамд дурдмаар байна. Хууль зөрчсөн гэснээс хас суурийн ганхуйг төсвийг одоо базахтаа зөвхөн лаз гэхээсээ илүүтэй ер нь бол маш олон хуулиудыг зөрчилсөн байгаа шүү. Төсвийн тухай хууль, төрийн албаны тухай хууль, төрийн хэмнэлтийн тухай хууль, төрийн аудитын тухай хууль, төрийн хөгжлийн бодлогын тухай хууль маш олон хуулиудыг зөрчилсөн ийм төсөв одоо өнөөдөр батлагдлаа. Тэгээд одоо яг сайдаар ажиллахдаа нэгдүгээрт хууль тогтоомжоо маш сайн мөрддөг байгаасаа сая одоо энэ баталж байгаа төсвийн одоо бүхий л алдаа оноо бол засгийн газар дээр ирнэ. Багш эмч нарынхаа одоо цалин хөлсийг нэмэгдүүллээ гэсэн ам амлалт өгж байгаа боловч төсөв нь бол бүрэн бүтэн суугаагүй. Тэгэхээр төсвийн тодтгол орж ирж таарна. Маш их зураг төсөв одоо зураг эдийн засгийн үндэслэл тооцоололгүй одоо хууль зөрчсөн хөрөнгө оруулалтад тавигдсан 5 сарын 1-ээс өмнө одоо татгахаараа байгааг одоо бас анхаарч засгийн газар одооноос эхлээд одоо төсвийн тодтгол дээр ажиллах нь зүйтэй гэж энэ дашрамд бас хэлмээр байна. Төсөв дээр хориг орж ирдэггүй юм бол одоо төсвийн тодтгол гарцаагүй орж ирэх учиртай гэдгийг бол хэлье. Тэгээ асуурын ганхуйг маш үнэтэй их үнцнээр л одоо энэ сайдын судал дээр ирж байна. Тэтгэл амжилт төсдөг л баг та амжилт төсөй.